Tja, hi. You are Zahn. Tja, hi, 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 hi. Нэг хорийн мэдээлэл нь өнөөх өлөгтэй юм байхгүй л хэсэн шүү дээ. Бамбуу мод яма, биш ямагийн солиорч нь юулээ? Тэмээ. Ихтэнкер Minecraft 5 шуу малтай болсон юм шүү дээ. What the fuck? Юулээ? Тийм биш, 5 шуу малтай юм шүү дээ. За, зүч төрч юу боллоо? Ямартай ч шалкарнуудаа аваад ирцэн, илүүд туу гуталтай болцсон. Энэ хэрэггүй, энэ хэрэггүй. Гарч жоохон хоолны юм болох юм байна хэвлээ. Тийм, гарч нэг жоохон хоолны юм болоод. Yep. Crafting table байгаа тийм. За тэгээд фарма барил энчантуудаа хийдэж штэ. Тэмээ байдаг л одоо тэмээ нэг хор дээр гарна штэ. Тэгээд яг тав ушуу малтай болж байгаа юм байна. Хамаг юм ачигчдаг зүгээр үү? Энд чанаас авах юм миний chest plate танаа нэг нэн. Шинэ оролт юм уу? Тийм ээ, ухчихсан шүү дээ аль дээр. Ямаа байхгүй зү, ямаа байдаг уу шүү. Ойрлоод өгдөг ямаа гэж. Энд чанаас авах юм байхгүй нэ. За зөөр оролт орч нэг жоохон хоолны юм олох гэж үзэх үү эсвэл шууд хөдөлөө нүүх үү? За нэтрлэг ороод харъя. Fortress байвал hidden blaze руу даваад шууд арилын эндээс. Тэгэхгүй бол ууса энэ дэшээ гараад ч ямар ч ашиг байхгүй. Зөөр нүл юу? Ой, Elytra-ны duplicate дуусах гэдэг битний ингэдэ та. Энэ координатыг бичиж авлаа юу вэ? Координатагаас арат. Би баг өөрийнхөө чатны нэгт орлоо гэж. Өөр өөр л үг чатцаар байна. Хамгийн амар нь синд өгдөг нац өгдөөс гэж. No fucking noise синий юм уу тийм. Нэтрэх юм бичиж аваагүй юм байна л да. Copy. Нэг явуулаад netter хасах 237 32 150. За. Өөр өөрийгөө синдэд энэ би гэж. 144 гэрстэй метр тийм амар үү? Амар огоос тээ бүр шал өөр мэтрэгдэж байгаас тээ гэж. Би чам 160 144 бодож ян л та гэж. За за фортрес олсон олсон. Тэгээ энэгээс бутран газраас зайлаа. Аа, хурсан гэж гүлэг. За. Зайл. His hair is looking like died гэв нөө. Ой, яа чадахгүй бол зүгээр монголоор ярьдах уу? Бити зүгээр байгаа хэлсэг лээ дээ. The fuck? Ус ухчихсан юм шиг харагдчихээн. Чи өө чиний ус амттай мөн гэж. Үстэг яраашаа. Яй! Хоолг байхад бити зовоогод л та. Ацал. Ханаг хитэй авчдаа. Үнхээр талд орчихгүй юмш нэг айтайхан хэсгээс нь авъя. Тэгвэл сайнх бол арай. Спамдар өтер байна уу? Тэр чинь янгэр үстэй. Goat гэдэг Google Translate-ээр орчуулад үзтээ. GOAT гэдэг.
Тэс 8 багт болооч буцаа. Корт нат одоо буцчорч ингэж харцна харна гүлэг. Энийг нэг цаас мас гаргаж бичихгүй бол гэтээ би дэвтэргүй үнэхээр зовж чинь 237 150. 237 150. Жохон халлаа юм. Энд дотор нэг сайл мөн аваа хаа. Яг өнөөдөр нь гоё open л юм. Өмнөх нөгөө нэг ятаргаатай байсныг бодвол яг нэг лайтай юм нөр авт фортрес яг байгалахтай хайвал гэтэ хамбар гоп байна. Тэгээ нэг лайтай юм баг кримсон форесттэй лээ. Энчэнээс жоохон апсети авчихаа юм. Тэгээд авчих юм байна. Энчэнээс бас авах юм байна. Нэг ав, нэг ав, power through, wow, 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 wow. Тэгээд эндээсээ марчдахгүй юунуу таах хэрэгтэй. Ender pearl авахгүй болохгүй. Тэгээд орд угаасаа унтаг юм чинь баг фантом төрчих баха. Тэгэхээр нэг ганц хоёр лайтрагийн ханц л да. А тэгээ апсет яа шьт. Маава завсан уу? Маава заваад өгөөч надаа гэж. Маава завхуули чат гэж. Йой, фишнесэтэй явах чинь юм байдаг л юм байна. Гол нь яаж нетрайт болох вэ гэдэг ч явах ядраатай юм л да. Ухаар насны юм болно. Тэгээд компьютерны фарма хүлэн гэхээр бас насны юм. Тэгээд энэ армрууд нь ч нэг хөлтөөш малхан протекшн шалтанд өрөвчих шээ. За ороо устгацсан юм уу та авцсан, обсидиан авцсан. Өөр аваад хан байхгүй. Окей. Ингээ гоё хөдлөхгүй телепортлохгүй гоё үхчихэж. Fire spectre эндэр малхын цоглонтой байхгүй гүлэг. Тэр хардкор тэр ер нь ягаад тийм буцраа үхснэ би бодоод олчлоо. Хэрвэл анхаасаа эндэрминийхээ фармыг буруу үзсэн шүү дээ. Тэгээд үхсэн мэж магадгүй юм байна. Тэгээд тийм нэг тэмэг азгүйгээр үхсэн мэж магадгүй юм байна дүүлээ. Ахнас эндерменийхээ фармыг зүб бэрсэн байсан бол өөхгүй өөхгүй байх байсан юмш магадгүй ч. Тийм байх. Ер нь л бол эндерменээс л болсон юм байна. Биш эндермений фармнаас л болоод өгсөн юм байна дүүлээ. Оо ямар ятаргаатай юм бэ? Нэг цохлоо телепортлоо наа. Тэг шатчих горон дахиад телепортлоо наа. Fuck off. Oh my fucking god, stop! Тэнийг зөвлөн гоод. Бүр ууралхаа бүйлсэн ачна хөөж хөөжсэн үү? 15 зоо яаж юм яаж тахана явчих. Одоо ингэ 3 цохлоод үхчихээр хаан ч хамаагүй үхчихэж штт гүлгч юм. 3 цоглоо телепортлчихор. Дургаатай юм би. Хай бүтэлөө. Зяа нэг ийм газар спаунсан мэл хөдөлөө чи. А тэгээ далаагаар бахан тэнсэн штэ. За фантом хэрэг болч магадгүй. Уу. Тэ дип дарк юм амир ойрхон байхгүй бах тэ. Руул харахаар л үу энэ ч юм агуу магуу байсан юм шүү дөө чат. Holy fucking shit. Окей. За энэ дараа ярьчих хэвэл хэдүүлээ хаалт юм болохгүй бол
хүлээ. Гоё газар төрцгөөс юм байна. Хай апталуу. Комедио мадрафакер. Цаас хитэн гахаалаа тэгээд юу гоё та. Би ихтэй сүүл хизээ унтснаа санахгүй байх. Энд рүү орохоос өмнө унтцсан ч юм. Тгүүл амар гонхтой байх гэх юм. Алах шүү. Өвсөн дундаас гарч ирэх нь абилер тактик танац. The fuck sharpness дөрөвтэй нэг зөвхөн алдах юм шиг хаг. Оо гахач юм амир юм уу гэж. Phantom. Хэрэггүй үед гарч ирээд бүр тамал зовоогоод алах гэсэн одоо нэг гараад ирсэн. Оо юм хоёр бацаан бай. Эй, хачмач. Йоо, энэ хаал идэх чинь юм байдаг л юм. Төлөө бүр загасчил мангашлаад гэнэ цуу тоо фак. За, лайтрааг үлээсэн юм да. Мо цаавал критикалт болох гэдэг хаа мчи лайт юм бэ? 42. Танзра. За нэг стак болох ч дөө. Йоо, хичээл эрт тардаг болсон амар гоё байна. Өнөөдөр 12 гэж тараад 1 гэж гэртээ ирсэн байдгийн. Хүлэг. Аа би уусан энэ газарлаа хэлэж чи. Оо, би ч нэр малгаагүй шүү. За ерэн зайлаа. Боёрт. Гэ дэ гойсоо тшалахгүй ирээд ууса 6 7 цагийн даалгавар байгаа болохоор ер нь баг дүндээ дүн. Бисе ирээл тэгэл 2 гэл суусан сая стрим асаас л суулаа шүү дээ. Тэгээд дуусаагүй даалгаврууд байгаа гэж бодохгүй юм. Даалгавар багасаад багасаад тэгж байгаа юм даа гэж. Сүний я ингээд 50 асуултны тестүүд уухгүй жолон дээр. Тэгээд ингээд хүмүүс ерөөсөө амжтдаггүй 30 минутанда яагаад ч амжтдаггүй та нар өстө 30 минутанд 50 тест бүглэх амар хэцүү гэд тэгсэн мөхгүй юу? Тэгээ өнөөдөр номны арт дэсн тестингийн гихт бүглөөд бичээд орчуулж ирээрээ гээд далах гэсэн мөхгүй юу? Тэгээд би яг цаг тавиад хийгээд үтсэн чи 12 минутанд 50 асуулт нь дуусчихсан юм билэ. Уу яг би 10 алдсан л байсан л та гэтэл амжтсан байлэ гэж. Тэр бол нөх амж амар амжиж бариадах асуудал байдаггүй юм бэ ли гэж бодсон байдаг юм аа гэж. Уу би чисто 30 минут за яг тааруулаад тэгэл хоцрох юм бол тэгээд ууса өөртөө илүү цаг манг сонгохгүй яг шударгаар өгнө гэл айс уусан ч байхгүй. Эпта даймонд л заамар гоёрч түүнээ. Ядчаал дээр ногоон талтай юм дээр өмнөхийг бодвол. Chestnut Drum Breaking гэдэг бол амар гоё байх гал юм. Үй, Strong Wall-ны Chestnut-с юу алдсан юм болов? Mending алдсан юм болов? Бол Library-ийнхний юунаас өгөх үү? За, тэр их жаа.
Одоо олдох юм шиг санагдаад байна. Гэтэ хизэж олж байгаагүй л тийм. Олчихсан ч юмш магадгүй л тийм санахгүй ч магадгүй. Войтх. Олтэй мөн олтол л үгүй. Айгуу. А гуултэл үзчих дөө. Томин динг. Бук. Stronghold chest. You can find mending books in. You can find enchant books with mending and trading. Trading with librarian at any level. Looting chest in the overworld and enter stronghold. Oh, team shit. Уу яг хөхтэй яг mendingтэй гээгүү зүгээр enchanted book болох chance их байдаг л гэж юм л да. Тэрнээс шал яг үу тийшээ гой цастаа л явчихчихна. Like what? You know. Тэмцэ. Алш шүү. Оо, хүчтэй зүр. Хүний инвентор зүрх хордрох юм. Миний нэгтэй бүг болчихсон. Гэтэ bedrock дээр. Яг bedrock жаа хоёр нөх ямар тийм лүүтэн дээрээ хоорондоо ялгаатай энтер бол биш байх уу? Би хүрцгэн мөн. Fortune 3-тэй хүрцтэй байж гэж байна. Гаагүй. Иш чаас. Хөксөрч дээгш. Шууд silver fish дуурах юм. Ха? Тэр? Амар fucking орхон байна да. No, би халтаад байна. За яг энийг ухаад тань. Амар ойрхон дуурч шүү дээ бүр. Чи би сайн ч анаас орчихсон тийм. Энчээ дуураад байгаа байхгүй юу? Энчээс ийм халт дуурна гэж байхгүй. Зайлан. Болохгүй л. Оо, nice. За. За одоо энэ чинь координатыг бичиж авна шүү дээ. Энэ координатыг бичиж аваа. Дээшээ гарах нэг юм хийгээд. Миний бүгд хэвчээ томгүй ээ. Зүгээр л ер нь ирээдүйд юм хүм хийхэд хэрэг болох байхгүй юу? Stronghold. Хасах 75. Хасах 18 хасах 2238. За яваад либрарийг нь олоод тэгээд юу нэг XP фармны хамыг хий да. Өөр гэлцсэн хэдүүлээ. Өөр XP фарма болгочоод рейд ол хийж амжих хэрэг. Гэтэ би diamond armor дээр рейд хиймэр гэн. Diamond armor дээр рейд ихээр амар Сэттэй үт юм а нокбек нэмэр орчроод. Ийм доошож library байхгүй дээ баргал. Юу ч юм. Юу нь бол нэг амар чухал юм ихгүй байна. Нэгт XP фарма байраад хоёрт тэгээд цаг гараад байх юм бол баг iron farm майрма эхэлтий юм уу гэж бодоол. Эсвэл нэг бол шууд хөдөллөө өмнөш шууд байшин гэд эхэлсэн ч болно юм уу. Аль нэг нь бодож байгаа бол л да. Юу ч байхгүй гэдгийг мэдсээр үжиж ухаал байх үед.
Энэ дараа гэж яаж хэлтэл. Тэр Stronghold-тай юу нээр амар хогийн байгаа төө. Өмнө орсон Stronghold-тай амар хогийн байрлалд байгаа. Тэгээд тэрийг хаяад энэ Chess. За энэ ч бол хах түү чалгаа нэрэ. Fucking bear crumbs. Ихтэй ямар жижигхэн strong болдох юм. Тэр Where the fuck am I supposed to go? Тэр арай л жижигхэн байна да. Тэр юм чалга юм бол. Яг нэг номын олоод авчихлаа юм бол тэгэд бус нь ч хэрэггүй л дээ ер нь бол гэтэл хог юм байна. Тэгээд энэ тоорыг нэг жоохон соортлоод тэгэл болно доо. Тийш явах юм байхгүй тий. Тийш явах юм. Ингээд тусаа. Бас юу чалгаа. Комой дээр авсан би чамд ерөөс хамаа авахгүй. Би наад хариулснаас ч наад асуултнаас ч үнэхээр залхаж байна. Нэгт тэрийг мэдж яах гад эдийн, хоёрт яагаад хүн болгоо асуугаад эдийн, гуравт тэр ер нь яг ямар ч хамаатай юм. Fucking annoying. Чаваас энтраа буцар зам залнах юм ишээ чаваад ирэх надаа юу нэг явах газар үлдчихэж байгаа юм үлгэр энэ доошоо нь явж үзсэн юм үдцэн л байна л та тийм тийм ингээд strong hold болсон яд ч нэг librarian болтой ч гэсэн Хай намкало. Яц нэг нь алтчихгүй юм бат энэ ч тоо. Тэв яг өөр хааш явах хэвстэй. Иш яваад үтцээ, иш яваад үтцээ. Энд чи бол бас юу? Аа, энд чи юм уу гэж магадгүй юм. Хадэл юмтай газрын хамгийн сүүлт нь алтчих шүү дээ. Тэр. Аа. Капотрайдер. Оо, фитер фолинг 4. Fucking jackpot. Nice. Ингээд дэвэл болчих шít. Smite 4, power 4, protection 3, efficiency 4 бүгдийг аваа. Энд чинь харин жинхэнэ хүн шиг л үүдтэй юу юу гоё. Strong hold гоё. Нөгөөдхөөс олмаар юм байна. Тэгээд нэгэн төрснийх бас CD string авнаа, ном enchantment хэрчэн. Яг power 5 та болцсон л юм. Гэтэ ууса power 5 бус enchantment-уудаа яаж гад болчихдээ болохоор нэг амарч чухалч юм биш л те. Эе би гэтэ mouse гом бичиж ном хийгээд ах чаарла байна уу дөө ер. За нэгтгэх нь ямар тааштай ч үгүй. Filter falling 4 гэхэр чинь нэлээд цаг хэмжиж байгаа. Гэтэ одоо ингээ filter falling 4 болсон чинь гүлгч аяг бол үдчих юм шиг яг шууд filter falling 4 өгнө гэж утлаан чантлангууд. Гэтэ энэ ч шууд filter falling 4 smite аягэл биш ээ, soul speed аягэл болоо биш. Утланд ч өөр чант ортгоо үстэй. Тэм шт. Энэ бол гутлын чантлах бүр шаардлагач болчих жоом байна. You think you can hide from me, ha? Huh? Pass зөндөө байна. Protection 3. Protection 3 ч тийм нэг хэрэг байна уу дөө. Channeling оо unbreaking толцоо ашгүй. Curse of binding. Unbreaking толцоо. Түгэсхэр чи юундаа очих нэ гэсүг.
Америкийн 3. Ер нь бол айгүй айтайхан л үтнүүд байна. За одоо хасах 75. Шууд ингэ орчоо. Хасах 75, 22, 38. Ой. 22, 38 хэр чинь яаж иш орох? За энэ чинь нэг нэтер портал шиг юм хийгээд тэгээ яхаа нэг шалтгаар гэж инвентарыгоо зөвхөцлээд яваасаа энэ чинь олт хэдүүлээ байр шүү дээ. Spawn point-оо тааруулчихэ. Координатаа бичээд авцсан. Crafting table-ээ тавиад after одоо тавиад хэрэггүй after-наас на. Гэсэн чи хэдүүлэнд мод авахгүй юм шүү. Би хамаг мод яатсан. Болон стак модтой орж ирсэн л юм арийн гүн болов. Одоо бүтэд либрариг нь олон ч гэж байхгүй л тээ. Аа, chest нь очиж болно шин. Тийш үү. Where's chest motherfucker? Give me chest. PUBG тоглолтгүй, тоглоё ч гэж боддгүй. Чо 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 чо. Тэ ингээл юу болш шин. За энэ баг энчант номнуудаа ямар ол энчант нот юм бэ? Хүүх. За гутландаа тэтрэг гэж нэн одоохондоо хэрэггүй. Энэ цааснууд одоохондоо хэрэггүй. Энэ хэрэггүй. Энийгэд үргэчээ. Энийг хоолт гэж болсон юм шиг. За spawn point-оо тааруулсан байгаа. Тэгээд ингээд. Тэгээд дээшээ гарчаа буугаад хүрэдрээ. Аанвал юунд за ахаагаас аанвал хийж таарна даа хөтөл нэгч. Unbreaking. Яа, ихтэй нилээл явцсан бат нам breaking л тэгээд байх. За дээшээ гарч юу авчаал ирээ та. Одоо гарахд зовхол юм байна л та. Ингэж л гарах юм зовхолчихоо. Тэр энэ ч нэг усултэйгээд. Яп. Ингэж хоёроор болох юу аж гарахаас. Утсан дээр тоглохгүй баг 10 жилийн өмнө тоглох байсан. Дээр. Та арайч 10 жил нас хайш юм бэ? Гэтэ ер нь баран 7 8 жилийн өмнө баруу тоглолт өгсөн баг шүү. Үу, Deepsled Culture Hover гэдэг үл үгүй л юм. Энд чи бүр түн буумаараа шин. Тэж та? Is Deepsled Culture Эндэр чэс мод байхгүй. Deepsled. One of the rarest blocks in Minecraft. Кино? Ни ара чат. Is the one of the rarest block in Minecraft. Тэгсэн чи энэ ч зүгээр хог нэгээр олдчихлоо шүү дээ. Окей, аав юм. За энийг хайчихгүй юм шүү. Тэнхтэй хайчдээ шүү дээ. Тэгээ тэнцээ бол хэписиг бас аваад. Хэпис нь л бас яванда хэрэг болсон. Тэгээ эмералд нь бас ховр үстэй тий. Эмералд энэ хоёрын нь юу нэлийн номор юм. Fuck би хаа нэвчлээ. Энэ шахаа 5 блок. Юу л хийгээд энэ да?
Уу бүр 18 дэх үе идэлж баяччлаа үе. Яг бая юу гарч баяччихгүй л тийг гэхдээ зүгээр баян юм шиг санагдчихээн. Амралт бүр ховороо. А тийш нэр уусан амралт ч нэг уулан дээр л төртэй юм чам. Төртэй юм чинь ч байх уу? Генератэлтэй юм чам. Надаа форчон дээр пик байхгүй мөх та. Үзгээс салхуураад байна л та. Гэтэ станууд дээр станууд болгож аваад хар надаа нэг таалагдахгүй байна. Тэр нэгээр нэг шат тавина да. Гарё. Эмералтаас хорсон хатадах нь гүөх үү. Эмералт ч яг нэг ганцхан байм дээр төрдөг гэдэг утгаараа хамаагүй ховор болчтой багхгүй яг байм дээр олох шанс нь адилхан байдаг үү байдаг гэж магадгүй ч гэсэн яг нэг маунтэн байм ч Майнкрафтын тэтгэв үүг эзэлдэг гэж тэгээ шууд ховор нь нэмэгдэв чиж байгаа байхгүй. Тоглон үзсэн үү юм тоглон. Оо тэр өчтрийн тэр Японы тоглолт үе зайлгүй. Fuck man. Мөнхтөөс нь шалгасаа гэж. Тэр бүр нэ. Бүр үйлмор санагтаад зүсэж. Хайрын сайхан цац. Билээ дөө гэж. Өмнө нь гарья уу юм чи тоо би хаана нэ. Forest гэж яах юм би ийм амар доор байгаа юм уу? Гаргатгүй нац. Цинг дуусан ачлаа. 100к битлээ залцсан. Чи 100к нөгөө тал дээр нь тавьсан юмсан бол өнөөдөр сая 700 та болсон байна шүү дээ. Тэр 17 үрчхэр өссөн шүү дээ. Яг 60 их минутын дээр үлээ дээ. Гол хийхээ хана өмнө яг тавьчтай юм уу гэж бодсон чинь ямар ч мөнгө өгдөг надад. Хөлөг шүү. Аа тэг тавьсан юм да. Одоо баг ахиж энэ FIFA дээр ахиж тийм болохгүй л гэж. 2-7 хоног дараалаад 17 үржих болчихдг нац. Roblox энэ төр тоглохгүй. Чи өөрөөр Roblox. О ятраа энийг олохчтой зовхол юм байна да. Энийг ингэ тавьчи. Би өөр нь яах гэж гарч ирсэн анханасаа. Мод авах гэж гарч ирсэн баг тийм. Лайк дараг бол лайк дараад үзээрэй. Герман Чапен дээр 20 ноглох байсан шүү дээ. Хайхгүй нэгтэй. Тэр өчтөрх дээр л яд чил 5k өссөн бол бүр 5k өссөн бол хамаагүй бүр яг ингээд батаараа тавих байсан бохгүй гэж. Тэр fucking дэр 17 өрчсөн байсан бол. Гүнхтээ. Тэр хөлбөн бүг юу ч мэдэхгүй юм бэтэ байдаг зүг ч юм уу буруу ч юм уу би ер нь тэнэг байгаа шүү гэж. Дандаа савуулт гинээс. Гүлэг. Чон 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 чон. Өпихт дим амар донтцсан битчин биш шүү гэж. Би зүгээр танкагаа л тавьдаг гэж. Чи бэчи. Гүлгч юм. Малгай өвдрлээ уулгаачаа. Малгай өвдрөх гэж таадаг чам. Лаалах юм. Яг гадаа сайнаас ош эргүүтсэн хар тэнэг пицтав ээ. Хинч тоохгүй байхад дугаа болоо сурчаад чиний амьдралд амар хэрэг болно шүү. Тэгвэл чи ингээд fucking loud kid байгаад их юм бол чи fucking bullied үлсээр байгаа таарна. Бүр нэг амар attention seeker гэдэг үл юу гэвэл энэ жилийн World Cup болон нэг савч надад тавлаа нэ. Йоо гэхдээ одоо ингэ бодоод үзсэн үү сүүлийн 10 он дотор зүгээр 100,000 төгрөг сая төгрөг болох боломж үүдэг нас гэж.
Тэгээ утгаар амар ууш бас л. Пицца бах иргэн малнууд. Яалч Roblox хүнийг юм тэнэг иргэн мал болгоод байгаа юм шиг. Fuck Roblox kids. Бас нэг яат чарсан бүтэхгүй тоглоом юм л таа гэсэн. Энэ модтой болох л үү тийм. Хэдэн стак болчихоо? Яг 3 стак. Ингээ 3 стак нэг. 3 стак нэг болцсон болохоор ахаад нёгийг авлаа. Хост олон дээр эмчи баг гарна гэж битэвч аа. Эмчи баг гэж үү юм гээ. Фантом араад ирэхгүй юм аа л да олон ганц латер байгаа. Тэгчих гэж утсан чи. Имчин баг нь ядах баг юм. Би бол хүлтэн бүгэстэ гахтууч мэдхгүй. Норточ Роналдог Португал гэдэг юм дэн гэж. Месси аанхайх юм. Роналдо Португалийнх мөн те. Буруу юм лээ алуулах үү. Аргентин аа. Чапан шүү дээ гой жоок байна. Амар ий нэлээ. Аа, фантом орж ирэх юм байна л да. Америкийн 3-таа ч гэсэн 166 ахын үтэй хэрэг. Амар ятаа байгаа. 75 22 38. Ой, чигтэр авчлаа. За өөр юу авах вэлаа? Мод аван яах вэ зүгээр нөгөө нэг. Явч ноос энтер авах шаардлагатай юм байна л да. Нэг мэс авчаа орд юм уу? Motherfucker. Тэгвэл тэнийг мэс авчаал орсон дээр юм уу? Одоо гаднаас цуглуулах юм уу та? Маш нэг жоохон ноосны юм болоод өнөө шин юу гараад ирэхгүй л үү? Фантом гараад ирэхгүй л үү? За хөхөн хонтой газар байна уу? Ийшэл байх юм шиг санагтаад байна да. Оо найс. Хоёр стак ноос бол хан бүр тэнэг ихтдэг гэдэг юм хэлсэн. Тэгэхээр хэдүүлээ энэ удаа стак талтай авцгаая. Хадаа яа мод авахгүй юм сайхан банда банда авчих. Төө мэдлэл чинтэрлж ахаар. Чан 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 and why that the юу гэж хэлээ. За хор. За хурдан идцгээ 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 гэл за. Тэгэд нос мод дүүр гаднаас авах юм байдгүй үстэ. Яг усаа нэг рефилт чинь. А тий навч байгаа. Тий навч энэ хүмүүс байна түлээ. Харна 30 нэг Цаадын нэг стакнос.
Бид нар урд дээдээ байвал болон урд нь л авах гэдэг юм да. Илайтраа тайлч дөө. За хурдлаа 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 хурдлаа. Ийшээ тийшээ яваад яаж ахаар арилт хэнийг бацсан. За өнөөдөр стрим хэлүүлээ баг 10 хүн бандчлаа гоё гоё. Хоёр хүн бандаа юм байна уусаа бигш. Цаанаар бутчих гэсэн чинь цаан бодог хийх юм авсан. Болоод 10 хүн банд баах эргүү мал нуудлах гэж байхгүй. Уу дүүрэн эргүү малнууд биш үү гэсэн. Ийм хичээл ер нь онлайнаар ороод хэд хэрэггүй юм байна гэсэн. Эргүү малнууд нь хөлтөө үйлсэн дээр юм байна гэсэн. Яг нэг жоохон гисчэнгүүтээ яг нэг эргүү нь гарч ирэнаас хөлтөө үйжгаад. Энэ ч нэр битүү хань юм биш. Уулын нэтрайта дэлбэрэд авчвал амар л да. Гэтэл ороор дэлбэлэх амар лайтай байд юм аа. XP фарм мэдгүй экс. Энэ ямаач нь вэ? Энэ яхаара янгэр байд юм гис. Энд чинь дөрөв ушуу мал нь биш тэгш. 1 2 3 1 нь юулаа? Та мэдгүй. А ингээд дөрөв. Маа сургал танхимаар орсон. Яа? Хувих юм уу? Наадлаа шууд банд банд. Үтэн чи яхаа 4 хоног байна. Энд чи бүр битүү байна шүү дээ. Бүр битээр энэ тахиа махиа нь яа гээд байгаа юм бэ? Үүе. Хитэн тахиа агаад байна. What the fuck? Гэтэ Minecraft-ын тахиа яаж үрчээд хүүхд гараад дим бол уул нь өндөг гарах хэрэгтэй байсан гэж. Маань subscriber мод тасч дөө. Ирэх уур малнууд байх гээд байгаа. Та нар бол ер нь зүгээр хөлдөж үхгээ л хичээлтэй явчихсан дээр юм байна. Энэ хөлдөө малнууд нь шүү гэж. Яадаг үлээ? Аа нэшт. Тоороо цангаа. За чурагаас нь марч. Та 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 та. Ой, нэг хэлсэн биш те. За байж аалаа та. О би сай паузлахгүй байж байгаа гэж итгэр ноцнууда илчлээ надад. So fuck it all tonight. Цахаа 28. Яй.
Тэгээ одоо чат чи чат чадахгүй бол чи subscribe дараа байна гэсэн. Тэгэхээр чи subscribe дараа бол subscribe бодоор чат чадахгүй бол бандуулцсан болох огчно. You deserve to fucking stay in silent and they don't fucking forever. Чаа олон байхаар эддэх юм байх шиг. Яй норо. Ямар эвгүй суугаад байна даа. Би ч ер нь эвтэй суудаггүй л тийг ш. Хай. 21 21 Ада бараг болчихлоо штэ. Тэрм хоёр. Сайн нэг бас аан штэ. 25. За за одоо юу гэх юм бэ? Орхоцсон нь. Тэд энэ горыг аваад залцгаа. Хоёр стак навч. Нэг юм хөрхөөс үтэн. Бас яг л 2 стак л хэрэгтэй байдаг шүү. Аваса одоо өлөөр чи явна гэж. Don't try to find me. А бүр хороос тактаа чилчлээ. За. Одоо өөр хэрэгтэй юм юу байна? Бодё. Май дахиад. Салаад. XP формал хийх чинь үү? Орой болохоор юу яаж болох юм бэ? Орой Phantom хийж болох юм байна дээ. Бараг тэрэн зүгээр юм байна дөө. Phantom хагаад. Coordinate чи хэдлээ? 752238. Миний нэг хогийн код юг цээжлчих чи. 752238. Буруу зүг рүү яваад байна. Буруу зүг рүү яваад байна. Бүр буруу зүг рүү яваад байна. What the fuck is wrong with you dude? Энэ нэг тоон яцсан байна. Ям бэ. А танчлаа. Царай арчхан, царай арчхан. Ой. Тэ дээрээс авах юм ингээ болоо гэж дахиад хараад таа. Ял ч юм уу цаанаас юм уртсан санагдаад хаа. За одоо бол нетракараа хийвлээ. Карпет авцаа, энэг авцаа, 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 за зүгээс авах нь байна. Би танаас чинь залуу хүмүүс өстэй юм геометр дааш энэ төрөө. Хэ? Энэ бүр намайг байхад, намайг бүр нэг бараг авах бодолч, анх уцтай болчиход байсан нь болоомжтой.
Чистэл тоглосоор л гэдэг нэс. Үтэч. Маа нэг нэс бүр өнөө уухгүй тоглолт үзэж харахаар баг өдөөс нь тэр мэдхгүй. Чи наатаа болооч гээлчмээр санагтаад. Гэхдээ сонирхолтой үндэндээ гоё л байдаг баг. Гэтэ наа тэгэдлэг. Зүр нэг товчоо дараа л нэг юм үсэргээлдэг нэс. Doesn't surprise me. Анти кварц зэрэгтэй байсан юм. Find somebody else. А форчон тэ бик бэс юм шиг танхнасан. Мендинг гэдэг юм уу? Чат нэт троор. Нэг чухал газар игээд. Тэтгэж нэчихсэн. Стоны чирэг гарах юм болоо да. Аз амарлач нэт троор. What the fuck? Тинч яга давхар тавигдсан fucking хэвтэрх юм аас. Трал танд нэг ямар ядраат юм бэ? Дуу чанга өнө, чанга байлэрээ. Чанга ш магадгүй шүү. Чин. Дод энэнийх координатыг бас бичиж авах шин. Гайгу зүгээр ана. Нэтэр. Хаал стил Crimson Forest хасхаруу хасах вообще чар хасах 275 амар танил тоо юм даа гэж. За тэгээд 24 стак юу авахад нэт трак авахад нүтлэг фарма хийхи халуун мөн доошо орч юу хас форц авч нэрэ зайлач. За баг байж байгаа дармарнууд илэрх юм байна да. Ер нь бол болоч. Заа нэг хитэн нэтрайт олчихсоо та. Нэшн дэпрэ. Хэдүүлээ нэг ахиухан фаерворктай болжгаад баг нэр бастионоор тэнсэр байгаа фул нэтрайт болох болчоор ч юм бэл хэ. Чамсаа чамаа хин гэдэг намаас хойс аус гэдэг. Стрим доосоор даалгавар байдаг. Чамаа даалгавар чи хийхгүй шүү. Бид зөөр хийх даалгавартай л та гонхтай намсаа. Тэгээ даалгавар бол яалт ч амар багцсан юм билээ. Ирээ ботсон ч юм. Тэгээ яг 50 тестний асуулт бичээд орчуулсан гэхээр явж байгаа хэрэг дратай юм л. Нэг 2-3 цаг суучиж байгаа болохоор. It's better than за нэг ч энэ шин төбрөө алдахгүй шийдсэн юм байна. Цанаасаа төхөрөлцөж бүр. Йоп. Миний баг нэт тракны топ боллоо.
touch that dial. Because like the song says, you are out of time. You're almost there. Дөрчин өгөхтэй цулж даалгавар нь хэлсэн. Эл тулгаж хийх гоё штэ ер нь. Ай, зарим хүмүүс нэр үнэхээр энэ тэр тэл авах юм байна ш. О, motherfucker би хоосон. Shulker box авч гараагүй юм ш. 16 стакан зөө. За хэдийг авах хэвтэй лээ. 14-14 хоохон 64 хөрч нь 23 стак. Энд чи чинь 16 авах гэсэн тий. Окей. За цаг авчлаа. Тэрээс эхлээд нь л үздэг байсан. За ингэж чаахгүй юм нүрэ. Заавал таних ч юм байна. Ингэж нэг амар худлаа кредит авч ир давч жорч ирдэг хүмүүс. You guys are fucking clowns. Болцсон юм шинэ тий 2023 юм байна. За ганц ч юуч болтгүй юм байна. Үрстэ ганц ч юу лээ. Эсвэл зэрэг болцсон гоо. Одоо энэ нэг гарахгүй. Цолт бүрдсэнгүй. Гэтэ ер нь бол бүрдчихлээ. Ороод нэг хитэн крафт хийгээл бол. Яг коблстон нэртэй коблстон явах юм байна л да нэрэ. Тэ гар юу? Тэ гарч юу? Оч ч гарсан юм шиг. Одоо дахиад координатаар мэт чинь. Хас харав 275. Хас харав 275 баг ирдсэн л юм шиг тийм. Looking for someone to call. Нэг хоосон шалкар хаана өвч юм. Гэсэн чи минь нэг шалкар хайчихсан юу юм. Уусан нэг хийгээг юм уу? Уусан хийгээг бол маань л та. За ингэ зөвхөн нэг трак нууд нь. Нэг хай. Аа, карпетто. За карпет. 64 ladder. Тимэт эдлээ нэг юмудаа энчантлчаад мендингтэй болчоод нэг нэтрээр сайхан тэнийо. Тохон гампофтертэй болчоод.
Тэг кобалт танд байх юм шнээр бас. Netroid pick нь саяхнаас гэсэн үг биш шүү дээ. Netroid pick нэг сар гарм, жил гарм болж шүү дээ. Өнгөсөн зоналд уусан шүү. Тэгэхээр сүн жил бол жил болж байгаа юм. Тэгээд цаас 64 ус дээр. За 60 авах болно дөө. За 69 хоб, 9 шин 14 хоб. Хөрч 28 гэсэн үг. But it was just sex though. Fuck it, дигийн нэжилтээ сарам дуугч. Яана төмөр нь өрхгөө одоо яг. Оо, яг хурч. За төмөрөнд явах юм байна адилаа. Өөр нэгтлүүд тооцоос том гараад ирлээ шүү дээ. Никас дуусахчаал нэг мөсөн юугаа ямарх юм би өгнө. Замаа хопро авчих юм уртач. Навчнуудаа чинь хийгээд 8 chapter. Maybe you don't understand what I'm going through. За 8 chapter. 2 chest хэрэггүй iron bar name tag. Iron bar name tag. Minecraft там. Сама Minecraft там. Ender pearl нэг lava block хэрэгтэй. Ханаа хөвөө их юм байна л та. Зайла ганц нүмертөө үлдчихлээ штэ ой what the fuck. We are fucking ятоо чат. Бүр fucking ятоо. Бүр literally. Оо чи яах гээд байгаа эргүү бацаан бай зүгээр аманд орсон үг болохыг хэлээд байгаа. Наадсууд чи хэн ч итгэхгүй. Та 3 настай түүчин ч итгэхгүй чамаа гэсэн. Гэхдээ ягаад гэвэл чи болох юм. Оо чи observer юм уу гэж байгаа шүү дээ. Оо, за бүр төмөрчгүй боллоо. Тэр нь ч яг таардаг ч шиг зайлгүй юм. За зайл та батман. А нэг төмөр байна шүү дээ. Ганцхан төмөр. Гүч ингээд тэр левер дараа болчихдээ шүү дээ. Та. Энэ тоор арай л дүүрэн санагдаад байна. Тэр тэнцээ гоёнууд яа юм хэрэг ахаа өргөтөш. You're a sunflower. Тэгээд тэнцээ энчантл хамуудаа аваад сэлэх төчтэй байх хэвэл юм аа. За марцсан байхгүй үстэй. Нэр тага нэрлэн тэгээд үлдсэн хамуудаа аавны хөөс бүгд нэ. Ц
142 шүү дээ. Гэхдээ хүн одоо ч нисэх шаардлага байхгүй л тай. Тэд чад би нөөлөгч дэр what the fuck ямар урт нэг цаг болцсон юм. Нас чадчих. But is that on my control? And you'll be left in the dust unless I stuck by you. You're a sunflower. I think your love would be too much. You'll be left in the dust unless I stuck by you. You're a sunflower. You're a sunflower. Articulate the feeling I'm going through. I just can't say I don't love you. Cause I love you. Yeah, it's hard for me to communicate the thoughts that I hold. But tonight I'm gonna let you know. Let me tell the truth. Baby, let me tell the truth. Yeah, you know what I'm thinking. See it in your eyes. You hate that you want me. Hate it when you cry. You're scared to be lonely, especially in the night. I'm scared that I'll miss you. Happens every time. I don't want this feeling. I can't afford love. I try to find reason to pull us apart. It ain't working, cause you're perfect. And I know that you're worth it. I can't walk away. Going through, but baby girl, I'm not blaming you. Just don't blame me too. Yeah. Cause I can't take this pain forever, and you won't find no one that's better. Cause I'm right for you, babe. I think I'm right for you. Babe. You know what I'm thinking. See it in your eyes. You won't be hate it when you cry. It ain't working, cause you're perfect, and I know that you're worth it. I can't walk away. Yo yo. I'm kidding some shit. За. За лаага болгочих дөө. Тэгэл тэр орондоо л юугаа яхаас. Лаава энэ хоёр. Бүр курст юм их хөвдүүлээ. Бүр альбаар зурж байгаа юм шиг нөгөө талдаа юу гоё гэнаач. Спиний фарминг хийгээ наач. Йоп. Cuz why not? Хит нэр энэ талдаа хийжээч фарм барьж байгаа юм шиг. Тэн онжиг. Тэр он тэдрэг аваад тэр эндер перл асна чадмаа аваад. Энд чи эндер перл тооч.
Silk touchтэй сүх байнч гэж байхгүй л дээ, тэ. 4 5 6. Silk touchтэй ном ч юм уу байхгүй юм л та. Оо, заавал юу байх болох гэнаа. Пикакс орох болох гэнаа. Ухы да ахы ухы. Гэтэ бол ингээд нэг амар мод хэмлэхгүй юм байна шүү дээ. Бараг энийг ингээд пикаксаар ухчихаагаа орно зүгээр сүхээр мод ухцсан хамаагүй дээ шүү дээ. Last time keep sleeping away. As time keeps slipping away. Hmm. So, what's up? In. Just to get to know you. Арач малгай өвтэй ячихгүй л өгөлгөнүүд. Битээ телепортлоод бай for fuck's sake man. Гүлгүүдийг завинд тийж ална. Зап байна уу надаа? Where the fuck is my zap? Мисха. Бас юм за одоо өнгөрсөн. Хүрдэг гөлгнүүд. Таар чи хэнийг олцсон юм уу? Ингээд зүхтаалтлаа болоод бүгд талт ороод бай. Чи сарсач. Батлан орсон. Малгай хөвтлөө хүрнүүтэй. Үгүй сар ойрлоонууд. Хайрхсалаа. Суу. Хоёр эндерменэс нэг ч ундгүй надс. What the fuck? Яцаа зү юм. Атрам орсон. Уу я энэ лүүтинг ажиллахгүй штэ. Тэр О, гүлэг. Арай олон руу хараач хаачих явуулчлаа. Малгай эвдлээ хүүрнүүдээ. Бараг ахаа нэг өөр малгай хий та. За. А цайвн энэ ч байж л. I'm just a singer. Shut the fuck off. За энийг аваад, энийг аваад, энийг аваад, энийг аваад, энийг аваад. Итрийг аваад. Энийг аван. А тий энийг нэрлэл. А за оч. За одоо нэрлэлчээ дөө.
found the same. За. Тэрлэн. Хэрэггүй юм байгаад тэр дургуур өрөх юм тоор. Өө чи бүр амар ятаргаатай токсик байна тхүү ноо чи. Сайнаас авш хараа л ялла. What the fuck? Шатаа өгөө те. Аваг өгдөг байхгүй. Күлэг. Энэ ихтэй шатны хэрэг байдаг ч юм уу, гүү ч юм уу, ер нь одоо бодоход. Юу нэг усаа авах гэж шаттай байх юм даа үгүй шүү. За. Йош. За энэг харалтсан харамгаал бэрээ даа. 30 минут борчвол үү. Тэр яг дүүр гэдэг нь лайтай л та. Нууш чаях гэдэг нь даа. Орчлээ. Вендер Перл нуудаа чсэн шалкрандаа гээд оронд нэтрак авчихвал байсан юм. Зайх баг. Кадар вот лайк кадар дээр үнэ. Ой. I'm a fucking magician. Юу сонсоод энэ да? На. Нэг сонсоо яран гэж. На тилтээ өөр газар гарга. Чи амар анаа юм гэнэ. Орч ирсэн хүн болохоор токсик танаа. Миний уралт бүр хитрхи дэндлээ. Хөлөг. Арай амар хатаад байна. Ялч өдөр ангитаар усах гээд орт ирнэ л та. Одоо ч юм барай болчихлоо. Одоо за 40 болсон авч. Ся. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 Оо хевсээ бас харах гээ юм ш. Тэгээ хевсээ та харах гээ маа. Work all day and then I wake up. Work all day and then I wake up. Work all day. Work all day. And then I wake up. Work all day.
Яг энэ ч хоп цаа цлайл одоо цэцгэлээ. Чон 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 чон. Гитөх юм аа. Ингээд төх. Яаж зүв тойрсон юм бэ? Аа зодчихлээ шин. 4 5 6 За болно доо. Нэт тракер барьсан ч баг гоё харагдчихээн дөө дипслейт энэ төрө бодвол. Одооч юу харахгүй ч бох туу материал харахгүй ч биш материал юм тутрал харахгүйэр үе эн хевсэн өрхөн үү Ямаса тана world off камерагаар хийсэн нөө. Өчтөр стрим асаагаад тэгээд яг стримээ дуусгаад өнөөдөр их асаач гэдэг үсэн байгаа шүү угна. За очихш. Буруу юм игээд байна да би юу нэг шиг. Holy shit үй. What the fuck? Хох. How? Амар л юм байна гĩш. It's in my train. Окулаг. Happy with me and I hope it's true. It kills me. За очилч. За энэ чинь хэд хүртлээ хөтөллөд байж байгаа юм. Дөрөв хүртэл юм байна. Өмнөч хэдүүлээ 40 юу хүртэл яваад фейлдсэн юм ба шүү дээ. Одоо бодох нэ гэж. 40 хэд хүртэл явчлаа та. Дүчэн хоёр үртлээ оф хийлдсэн байна л да. Одоо эргээ бодоход гэж.
look so happy that I'm not with you. Сүх байхгүй. Би яагаад юу нөөрэг ингэ зоогоо томвол? Зүгээр нэтр ракарал яваачтэй тэнэг юм уу шин. Why are you? Fucking torturing yourself. Тэр ингээл угаасаа фейлт хийс ууш тэнэг юм шиг мод зот гарч ирэм байлаа. Йог нөр амар үрээд what the fuck. Гэтэ угаасаа баг нөртөө явдаг та дасдаг болчих чи тээ гэш. Эй угаасаа ингэч лээд ингэсэн шиг. Fucking өчтөр 3 цаг унтчихдаг ш. Эй өглөө босох гэж л нэг жоохон зовлон өгөхөс ш. Тэрнээс бол бүхэн өдөртөө зүгээр байгаа гэнаас. Ай ай ай. Амдрал намаг юм болгоч яг шах. Шэндэр. Тарава дауч. Миний хурууны хээ болтгоо нац. Хүний хурууны өөрчлөлт гэж байх уу гэж. Ох, ты проорёшь. Save your tears for another. Тэгэл 3 тал руу 13-аар гаргаад, хооронд нь салгаад, бүрээд. А тэгэл болно дөө. Бодоч. Юу нэг баггүй апдейт гэж байхгүй юм тийг ш. Яг би нэг 16-аас тоглож гисэн л дээ. Гэтэ нэг 16-аас хутлаа дандаа баг бий сар л хэлсэн. Одоцсон энийг хараалцсан хи блог тавигдаад байгаа юм. Бүр нэг альбаар үлдээд юм шиг байна тэнийг бол Minecraft гэж. Хэрэв дээр стрим ихэн 70 руу баг байгаа бол тэр нэг удаан л явах байх гэж бодож ш. 70 руу дээ нэлээд жоохон байгаа. Тэгээ ерөнхийдөө хичээл багассан бол тэр стрим явах цаг уурцхоо хаа. Лайка дараг бол лайка дараад үзэрэй. Нарахгүй юм тий. Яа итээд. Чат. Аа юу бэ юу? Айо бэю. Бэг чи юм а би болно а гэлгүй л хэчээсдэг ш. За яг авах гэж. No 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 no. Бэг чад танаас сэтгэхгүй байна гэж. Би а гэж хэлүүлмээрсэн та нар муу хүмүүс байна гэж. А батара. Та хоосал фот болоод тэгээл заагаар явчаа шат бинүүд маш огш. Би төвд амуда би мөнгөтэй байсан бол би тавилаа гэж хэлээд байгаа шьт.
Би мөнгө өчтөр 5k-тай байгаад тэр хараалтсан юу лээ? Японыхон нөөтгөн дээр тавьсан юмсан бол баяжсан байлаа. Гүлэг. Даасанд гахтуу шүү дг унац. Би тэвхээр үсэн бол өчтөр л тавих байсан. Ота болтой ш тавихгүй гэж. Өчтөр яг мэдэрсэн бохгүй юу? Яг за энэ уваасаа яг 17 үрчгээд байна да. Гүлэг гэж одоо яг тавьчих гэсэн чинь мөнгө дгнас. Аскрица бот роос амар хогийн гол авсан юм шүү те гис. Маань нэг зүглээлсэн өдөр ингэ дээр бас. 17x fuck ботор дургуур дан гис. Аз би юм битэрха болох хэрэгтэй юм те. Таарсан жоох хөтч те гис. Хайт хайлоо. Офлайн стрим хийгээг багт юм шнэ юмсан байл те. Thank you by the way. Шүний 3 болж байгаа те лөө. Арьж 3 болж байгаа даа бохоо тийм. 3 4 5 6 7 8 13 баха тийм. Хай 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 хай. Тэмээ чи 3 талаас 13 13. Ой матер фокер чи яахгүй юм бэ? 3 болчихсан арай арай. Миний эрхийн хурууны нуу хашийн том болоод байгаа юм уу гэж. Finger оншихгүй юм. What the fuck? Нэг хоёр, гурав, дөрөв, тав, зураг. Ямар ч мэдхгүй дуу яадах юм. Candy Clamar гин үү хин чи? Во 11 сая саб гэж таашлаа. Сонсдог хүн 0 очлаарэ гэж. 3 6 7 8 9 10 11 12 13. Энэ 13 мөн үү яг? 6 9 13 зүг байна. Нэг, хоёр, гурав, зурга, долоо, юс, хоёр, хоран, гурав. So perfect. Зурга, долоо, юс, ароу, ароу, нэг, ароу, хоёр, хоран, гурав. Цай онда. Өчтөр 2k тавиад 340k. Зүгээр нэг гүг хилвүү гүг юу зүгээр гуцаад ороод ирдэг нэг fuck off dude. Зөв шууд зүгээр тооны машин гараад ирэх үүтэй. За 20k миний бодож бодох бүнг хамгийн дэдэлтэй 20k. Тэгэхээр тэрийг анаудлаад үрчхээр ингэ. Fuck. Fucking child. Яга цэхмээр орох болсон хүүтрээд гш. Гэтэ өглөө бол арай л амар үлээ угасан. Чипэн дээр 100k тав. Чи нөгөөдхөн дээр нь тавьсан юмсан бол баяжлаа шт гш. Гэхдээ яа ч утсан бодохгүй л хаал та тэрийг альчна гэж гш. Гэтэ би яг мэдэрсэн шт гш. Яг half time яваал. За энэ ч яг энэ чах гад энэ даа. Гэ одыг нь хараалс. 15, 16, 17 гэж байгаад гэшүү. Хүлэг 5 кал байсан бол гэж. Open our finds.
За 4-ний нэгт орчлаа. Хөрөлтөнд нь string байгаа тийм. The way it was. За би одоо ганц чат чеклчээ тэгээд цааралтай боллоо. Сайт хэрэгч нь босч байгаа. Йехури. Амьсгаа 50 амьдэрчихсэн. Амьсгаа зааж ийж. За мараа шалгуулахаар болчлоо гэж. Германы чипээ алдсан. Тэгээд Коста Рика эхний тоглолтын дээр 7-0 хожигдохоор ямар ч юм Японд тийм ээ тийм бас тэгээд 100k-аар бол яц цайхлан мэн л та гэж. Гэтэ онд нөх амар их байгааг үзтэн. За бетерха болцгоё. Ауди мэрцай. Би ууса бит мэдгч хүн. Хөлд мөнгөч мэдгэхгүй. Би юу ч мэдгэхгүй юу нэгш. Надаа дээрээс мөнгөч байхгүй тийм болохоор бит ярэх ямар ч шаардлага байхгүй гэж. Хэрэгдүүлээ зүгээр сайхан өөр гоё мэрцай. Нүдтэй чихэр ямар ууч чадчих шиг байна. Тэр гүлгч нь чихэн дээрээ нүдгүй юм биш тэг шиг байна. Би чихэн дээр нь үдтэй гэж бодсон чинь тэр чинь зүгээр гадах хуванцан дээр нь үдтэй байсан юм лээ шүү дээ. Скам. Скам. За манаас түр түрөө чаа багш нарт алуулахар болсон жиж. Сайхан алуулахтаа бэлдээ тэртхэн аа загнах гад эрт оруулчихсан болоо гэж манаас 8:30-аас орносдаг шүү. Хөлөг. Яц би болно ягач хүлтэй гэж. Тэгээл бас нэг үхэр ягаал нөө 909 үхэн дагаал гэж байна. Хайхта дансандаа өсөөр хөргөхөд алдсан гэж. Бүр факт ап болоноос хөргөхтэй. Зүрх хүрээ нэг үнэг нууцсан шүү. Солиороо суугаадах юм заа. Darling your love is like walking out of Bentley. Нэкэр ор. За ингээ 4-3. Юу л хийгээд байна да? 8 цага нэрлэлсэн те Ender Pearl за. Та нар 50 юм аамар юм үзэгүү төрцхөт юм. Гүлмөт ч юм. Йоо батмаа. Хүснэсэн сатаа. Нотоос такс thank you.
Алертаа юм болгосон мартцсан шүү дээ. Мухатан. Чүн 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 чүн. Алертаа одоо хуучнаар нь байлгая. Дуу угаасаа гоё ч юм байлээ гэж. Мембер юу гарч ирэхгүй харан гайхаадсан. Жаваас биш үс юм. Амар ятратаа нуу юм байна. Хуе, бүлтэм лок нь хүрхэн үү? Үнч бар хүрхгүй юм шиг байна сга. Хатрыг чин дахиад би үсэхгүй. Бүгдээрээ миний буруу учир ной нуруу надад цариг дотоо миний атгийн царай. Би алуулах талаар ахаа суутыг. Зөрөл битсэн дооны амгийн сүлийн хинэн зүгөр байсан төрхөнд нь нүн цохилт ир. Яаж байгаа юм бэ? Зүг зүгөрөж байгаа. Ганц минут. Дунгама гэж юм бэ? Заа тс манай шалгуулсан мэн уус. Угаас өнгөс. Асачи юу сонсчихлаа? Аз дууг жоохон байчихв. Халтаан дууг байцгаа бонд. Ояна энэ бүлтэм блок нь хүрхэн үү 3 устай. Гэхдээ хаяхан хүрхэл харагдчихээн л та. Өгөрчих واخ уу гайруулчих. Тэгээд энэ чинь угаасаа 13-аар явчихаа гэж турч 13-ыг 6-аар үрчээ орчин 60 78 уу. Чимээтэй хангалттай. Оо motherfucker би мах гарах юм мах гарах.
Гүлэг. Одоо маргааш багш нарт таалалт. Гэхдээ одоо орж ирээ ээ цэг наа наач мэл таас. Ой амдэрчихсэн. Амралтын өдрөөл цагнуулах гомда хүндэгш. Ця. Армар чи өвтрлээ гайг уух. Удаасаа энийг яхад энчантална. Энчантлаа тэгээд хооронд нь хувааж маахлахлаар. Юу нь бол гайг. Ця. Энэ чи яаж игээд дүүл? Одоо цэжилчээг болох таа. За ингэж бол хийдгүү байгаа шүү хшүү. Нэг. За мартцсан. Яг санжлаа л та гэхдээ буруу хүчлээ тэлт. Trap door нь одоо тавьцсан. Ингээд гарцсан. Тэгэл та iron bar тавиад дээр нь carpet тавиад. Энэ carpet нь уйдлынх нь энэ мөн торид. Бана. Carpet тавиад. Invisible carpet то. Энэ carpet-ийг харагтал амсгалахгүй шок. Хооё энэ scam-аа наачлаа намайг. Эй, хивс харагдаарай. Нэв тава дарангууд харагдаадахын хамгийн сонирхолтой нь гэж. Утас гацаад нь стрим гацаад нь. Стрим гацаагүй л байх хэрэгтэй доо. We can do it. Төвтөч. Маамсга. Яй. Хоба. Оо, амсга. Мхм. Ингэдэг үстэй. Карпета тавиад, дүрмэлтэн блок тавиад. Дүрмэлтэн блок тавиад нэгээр өсгөөд. А тий харагшаа гахаа нэг явах юм байна. Тэгээд ингээд. Тэг хэвсгүү дээр явгаа тавтай үстэй. Хэвсгүү тал та Minecraft-а тавиад тэгээд түлхэхтэй байхаа тий. Тийм байна. Энэ хэвстэй л хэвсгүү юм байна. Тэгээд энэ ч Minecraft-а тавина гэсэн үг. Оо, all shit first try. Nice. Одоо юусан сойс бот. Цаан цаа. Go fucking die, you motherfuckers. Ця. Elytra жоохон тиймэрхүү байна аа. Тэр л хэцүү. Star л яах. Тэгээ буугаад шинчаантлах газруудаа тавиад. Hello, motherfuckers. Сайн ирэх гэсэн өгсөн. Хүмүүдлэхгүй юм. Нэр нь Наскаг мэтлэж. Та нар Наскаг мэтлэхгүй амир утлаач гэж байна. Талаад л. Навчаа хайцсан уу? Окей.
Бид эд нь 2 stack emerald-гүй биш 2 stack юу гэх юуны талаа авсан юм байна. Саботч дөрөв үрчлээ. 2-2 stack ender pearl-ыг зом барин лай болон барин авсан шүү дээ. Уу яг зовоод шалааг үлдэг гэтэл би зовсон гэж юм байна ч гэж. Танкаа юу топ чатраар болно. Би над туурч битлээ. Талаад л. Топ чат хараад та нар гол нь 1000 чат төрсөн хүн байхгүй байхгүй юу гэдгийгш. Еп. Аш. Гүлэг. Яйкс. Хойно топ чатаар ч мод ч хураачих юм бол ямар ч модгүй болоод на чат мат ч тэрчтэй заваар шижгэрсэн юм болд юм бод тээ. Тархлогоо ажилуулаарэ. Юу 16-ын таймтай мэдвүлээ? What the fuck? You are fucking poor. We're not rich. За энэ юу болбалаа юм штэ. Энд чи улаан цай ийм сайн малгай байгаад чинь би заа ягаа заавал чинь энэ малгайтай үгүй яваадсан юм. За малганаас эхлэе да. Оо супер гэж танаас. Так, тем верно урич. Яйкс. I should have waited more. Яйт ман хайж байгаа биз? Protection 2 гэж. Энд чинь Protection 3. Тэгэл Aqua Affinity авах болов юм шин. Тэм ац байдаг юм аа. Зүрхний номон дээр юу олчихэд өө? Aqua Affinity олчихэд өө? Гэл болоо шүү дээ. Fuck би төмөргүй шүү дээ. За хэдүүл аймалгүй болж байгаа юм байна хэдүүлээ. За яг ингээ малгай болоо. За тэгээ гутал. Гутлан дээр ч хэдүүлэнд энчантууд нь бүгд байгаад байгаа шүү дээ. Filter falling 4 байгаа. Soul speed байгаа. Та. Droplet-ийг тоолохчих гэсэн чинь. За гутал болон. Одоо өмдөө. Өмдөө prot 4 болох юм байна. Чат топ чат нэр одоо юм шин. За өмдөө болгочоо тэгэл юунуудаа сахилъя да. Яг энэ ч зур форчон нэмэлт нэмэл болгоос юм байна. Шеф шансэ. Тэнгэ пиктэй олчлаа.
За нэг пик бол олцсон. Эн чинь бас болцсон юм. За пик энэ чадлах шаардлагагүй мэн хэвлээ. Сүхэ бол энэ чадлын бэлэн сүх байгаа. Тэ. Come here you motherfucker. Йой. Дон донгамас. Дунгамаа гэж байт юм бай what the fuck. Так и так и атра. Дунгамаа ремикс гэж байна. Oh fucking mooks. Ата мэсэн стасс. Fuck энэ чи рилэр битүү яваад та амсгаа бүр тэрмэр гэж. Юу гэсэн ч утгатай дуу юм ерэн гэж. Сэндэс тэмүүс он шүгш. Цэц сонс цосос цосах. Шафтнас дөрөвтөөс эхлэн мэрэгтэй мэн тэ. Шафтнас дөрөвтөө ном байна гэж байхгүй л тэ. Тэгээд зөвөр өмнө дээр protection 3 нэмчих болох байсан юм анхнаасаа. Шалтан prod 3 өгөх юм да удаж байгаа юм шиг. Яг гадгаа гүлгний өмд үе. Fuck. Чоро fuck тачнаас шүү. Аа, сакс фильтр фалинг. Тэр одоо ингээд фильтр фалинг хэрэггүй үед фильтр фалинг өгөөд байгаа хэрэг үүдэж байгаа юм шиг. За энэ protection дөрвөр амбрейкинг өгөх бол зайл. Motherfucker. Юу сансаа суугаад байна да. Үнхэн дээр зовоод байгаа цаана гонхтой нүй. Надаа илүү сэлэн байна гэж аахгүй юу? Миний класс таа. Яа шаардмас 3-та ном байвал болохгүй юм. Одоо амбрейкинг өгөхгүй шин. Чун чун. Чун. За энэ өмд миний хамаг лепсиг дуусгалаа. Сүнмөр амсгаа үжичээрэн. Өлчөө, өөр минь чадлч. Чаа гоох юм. Хэлэх шалтгүй шалт дуугарчл. Might to motherfucker ээ. Гүлгчэн бүр яг нэрнгэсэн хөөе. Give me fucking sharpness for. Йоо, альт юмгарт ингэ өгчгүй мө гүлгчэн хамаг нэр баранаад. За армрууд ингэ болчих жоо. Сүхтээ бас очлоо. Тэс гоё хэрүүлдэг үүлээ. Тэр сүхийг энэ тавиад юу бодсон шьт. Тэр сүхийг энэ тавиад гэсэн нэрийн санаж байгаа юм байна уу гэж. Тэр бүр үнхээр юм бодлох уу гэж. Чатаараа тэр ээ наа. Бэ бэ мата. Хасаа олчих.
А тийм стресс штэ гэж. Стресс. Та шарпнастуру. Хоёр пик болцсон, сүх болцсон, одоо хурцаа энэ. Үй. Энд чэнэ сэлх төчөө болоо маань. Сэлх төч. Лүүтийн 3, бараг лүүтийн 3 нь авчих дөө. Яй. Батма. Яа, шарпнес 3 тамаа гүлэг. Яг дээрэс нэм юм хийчих болно л доо. Смайт хийчих болно л доо. Тайх ах. Сэлтэж өгсөнгөө. Азац. Смайт дөрөвтэй юу байгаалаа маа? Нэг бол power дөрөв ч юм уу? Power 5 ч юм аминад бол энэ. Дахас хэлэн мэй да. Faded гэж. Отгоос такс thank you. Faded. Олон мак энэ нэр юу ижилт юм бол таа заа. 3.3 billion гэж. Нөө энийг амар гоё зоотой тоглолт байхдаа сонсдог үстэг ш. Нэг амар гоё үйтэй гэж. Сэтгэ. Яг өглөөнөөс өөрөө хүртэл юу ч бодохгүй дотооддөг ус хоёо гэж. Good old times. Юм баха breaking way. Ямаа яаж төвлөний юм аваад ийж нэч. Яй. Шарпнес 4. Нокбэк. Шэнси 4. Силк Тач номноос авна гэж байх уу? I'm under the water. Ой, сайз! Сай смайт үсэмстэй. Тэ энэ ч нэг юм дотоо бах юм. Аа шарпнес дөрөв сэтгэн гэж авах юм шүү дээ. Ой зайла чи сай. Бис хоц юм бах та. Сүпэн эж. Шалтай сүпэн эж. Трэшэс факин чантаа доо. За, төглөө 30 минут юу хийхгүй бай чи. Би жад нойлгоч өдрөө. I have to do something. That's babe. За би дуугаад дуусгачих яваа дөө. Гэхдээ хүний юу скант гадна гэж. Кредит цаон. Юу кредит гэж одоо л байд юм уу гэж. Гэхдээ байгалах л та. Кредит нь багассаар гад хамгийн тэнэг нь human versus юу AI гэж тоглох хэвээр болчдөг үстэй хамгийн аимшигтэй нэг гэж.
Darkness. Өзайла баг нумаа энэ чанталт юм уу дүүлээ. Confessions дүр очихан. Confessions дүр хэрэг болох. Яма мутцгүй. Түлтр уурн дээр ээ. Шалтай confessions дүр яах чаа ч юм уу. Энд чи шалтан сэлэлт точ байсан ч болно гэсэн үг болоод тэгэхээр. Хат юу гэхгүй fire aspect гэж байна. Fire aspect нь баг номоор нь авцсан дээр юм байна дөө хэдүүлээ. Бас сэлмэн дээр зовдгоос хойш. Эп. Fire aspect аваад иш нэг чи power дөрөв иш нэг чи. Шинэ дөрөв бас иш нэг чи. Коцоос лепсч багаага тэгээд цагч нэг амир ута үрмэрг байна. Чилэг үзэхгүй даварцгаа. Оо motherfucker. Smite тавтай өсч fucking piece of dog shit. Сха. Fire spit sweeping гэж бол авчихё. Авчо авчо гэсээр хэл баг бүх энчанта номон дээр авлаа. Эй, энэ хоёр өвцөн. I got a scam да. Энэс койтон. Эй, MP3 дээр сонсоо явтаа гэсэн нэг гiş. Утсгүй. Ana fortropots smite дөрөв өрөхгүй надад smite 5 юм уу байгаа. Silk touch өгчөөч. Зүгээр silk touch штэ. What the fuck? Бүр filter fall-ын дөрөв хагаад байгаа юм шиг наас үе. Fire spec sharpness 3. Нэрэл энэ хамаг энчантууд номон дээр болтлоо. Fire aspect sweeping гэж fire aspect одоо хоёр fire aspect амсны нэр үгүй юм байна л та. Яг энийг сүхтэндээ чи шатнаас 3 ч гэсэн тийм. Should get to you. Pen of Arthropods Depth Strider Fortune 2 гэж хуцсах юм. Ямар эргүү мал нь ер нь үүр юм дээр орчон хийдیں۔ Яг ингэ цаваартай байхгүй. Fire aspect зөв хийхгүй юм болсон. Шалтан бэкин 3 өгч байна. Хөр минут. Check out to you. Fucking гоё том. Sharpness гэдэг дээгүүр нь гараад ирч магадгүй энэ тийос. Unbreaking 3. Punch нэг юм аа. За яг уу. Unbreaking power 2 та авлаа. Чамайг сонглоо гэж байна. The vibe is not to reach. Гоё том үү юм зөө. Танаас сонсч. I've been running through the jungle.
Sitting all alone, mouth full of gum in the driveway. My friends aren't far, in the back of my car lay their bodies. Where's my mind? Where's my mind? They'll be here pretty soon, looking through my room for the money. I'm biting my nails, I'm too young to go to jail. It's kinda funny. Where's my mind? Avicii, I was cool. And when I finally got sober, felt 10 years older. But fuck it, it was something to do. I'm living out in LA. I drive a sports car just to prove I'm a real big baller, cause I made $1 million and I spend it on girls and shoes. But you don't wanna be high like me, never really know why like me. You don't ever wanna step off that roller coaster and be all alone. You don't wanna ride the bus like this, never know who to trust like this. You don't wanna be stuck up on that stage singing, stuck up on that stage singing. Zaa, uchitara. Ada bus yokkai, kish. Peris, YouTube, andan. Zia. Zagas, nishanta dosakchio. Ben of Arthropods, Fire Protection. Silk touch battle үйл дээр чамаагүй хүчгүй юм бартаа. Энэ ном чи харангайг болчих юм шүү. Power Tough-тай Infinity хийчих болно. Punch нэг.
Punch нэг л хэрэгтэй юм шүү одоо. Тийм биш, Punch нэгтэй байхад ном болголчлоо шүү. Yep. Smite 4, Ban of Arthropods, Unbreaking. Энд чээ сэлт тач гарч ирээгүй юм, гарч ирээгүй. Unbreaking, Loyalty, Fortune 3. Ямар гачган хүрцэн дээр Fortune хийд юм бэ? Тэнийг юм уу хаашин? Хаашин Clay ухмаар үт юм уу? Clay ухсан чинь ч олноор болдохгүй шүү дээ. Yo my fucking god, finally. Энэ хүрд бүр арай л амар удаан цаг авчлаа. Авах хэвээр цагаас илүү. За хурц болцсон. Хурц болцсон, сүх болцсон, хоёр пикакс болцсон. Одоо нэг сэлэм, тэр ном. Тоотох юм жоохон дуугүй өвчөө, дуу явахаар толгой өгөөд. За гэлц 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 гэлц. Яа яалта, яа яалта, яа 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 яа. Би одоо хайч интрэс. Надаа илүү өмд байна гэж байхгүй юу? Өмд байх гэж мэрхэн байх юм аа. Нэг хай, нэг хай, нэг хай. Сэлэмнуудын өртгийн чандлахгүй сэлэм арай оройтоод байна. Sharpness 4 байгаа болов уу? Байхгүй шүү дээ. Knockback. Motherfucking knockback. Sharpness 4. Тэгэхээр чинь яхаар болчихоо. Тэгээд нэг сэлмээ болгоч чад туу. Гол нь болох нь аахан. Sharpness 5. Яа, X 27 level. За, too expensive хүчээг байгаа юм чи авчих. 27 болох чи яаж яаж. Chat live дээр, live дээр байхгүй байна. Тоож үд ирэхэд бишхүүр дугаараа нэ. Бишхүүр гэж юу юм? Хөгжимтэй юм таач гэж. Cha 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 cha. Тэг гараад төлө чи яа нэгсэн байв үү? Enchantment доо чи. За ямар ч mending-о бол явж олно. Тэгэхээр Nether уу, Nether Ward авах юм байна. Village болно. Номнуудаа ахих ухаа авч аван. Тэгэхээр Librarian ахиж орох шаардлагатай байна. Оо, гүлэг тэг сүхэндээ хөтөлөө чи Silk Touch хийсэн шүү дээ. Амсгаа. Нэг үл аа, мэдэн шүү дээ. Үнэн тэнэг дуугардаг тийг ш. Тэнэг биш, Light-а дуугардаг. Энэ бүр арай л амар их юу авчлаа. Оо, миний Animal эвтрэх болоогүй зү өгш шүү. Чи ч удаа ганц байгаа Animal шүү дээ. Эвтэрч болохгүй шүү дээ. Ханаг сэлэм ихлэх юм байна л та. Нэг нь таануулцсных юм уу таануулт чи дөө жоохон. Хаар дөрөв. Ма бахан. Смайтууд ооцсооч гэсэн юм шүү. На, тэж одлаа. Рейд чи тэг юм энэ ах наа. Рейд баг хэдүүлээ нэтрайт олчоод рейд хийхгүй бол ягаад гэт юм аа. Ятаргаатай байт юм аа рейд хийхт. Нокбек аваад тахаар. Мендинг авчиад хэдүүлээ нэг бол сайхан зүгээр нэтрээр тэнч. Ахиухан ч алттай болно. Тэгэд юутай ч болчихно. Юу лээ? Смайт мобод илүү мобод. Тэ, андед мободод. Витер скелетон, скелетон, зомби, драунод, фантом. Витер нарт.
Retro Spastin ерөнхийдөө бүгдийн нэг зохион. Smite Taft та Neutral хэлсэн бол. Knockback fuck off. Suck off to see I'm breaking. Би зүгээр ацаа утсан юм уу шлэр. Бараг энэнийх нь энчантыг гаргачмаар юм байна да. За амар тэнэг юм ийцэн ч байж магадгүй л дээ. Гэхдээ зүгээр сайныхыг ингэсэн юмсан бол тэр юм санацлаа. Тэгээ шууд панч хоёроо хайцсан дээр баха. Флэм. Юм баха нокбэк вэ. Энэ одоо смайт руу энчантлаад эхлэх дөө. Найс. Найс, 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 найс. Одоо лутинг левел нь болчих юм болцсон биш үү? Энд ч нэмж смайт хийгээл. Смайт тав. Энд ч одоо fire aspect хийгээл болгоо шүү. Эй, энэ sharpness таа яахгүй. Шинэ төрө. Fire aspect. Оо, күлгний толгойд байл. За, ингээд level боллоо. Биш, хоёр сэлэм хойлоо боллоо. Тэгээ тусад нэг сэлэмгээ тэрэндээ нэг sweeping edge хийх гэж үзээ да. Тэгээд энэнийг авсан ч чадлаа. Энд дээр бас fortune нь олчих юм бол хайтайхан байна. Number of me. Өөцөлөө. Өөцөлөөдсөн дуу нам дараанаас. Чон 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 чон. Мото мото ток пец. Кэлцэг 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 кэлцэг. Тэгээ мендинг нэг айтайхан хурдхан олчихсан сайд үлээ. Төлбөр амдрал амир гигэтэй байх гад тань. Энэ прот 3 метр одоо хэрэггүй штэ. Хэрэггүй энэ чат одоо гаргачихад өө. Prop protection 4 page, efficiency 4 page, power 4 page. Бичмөр 2 power 4 гэсэн юм штэ. Өө sweeping edge ч байгаа юм штэ. За яг энэ чатлаад үзье л та. Knockback гараад ирсэн ч зүгээр шүү дээ. Лутинг л гараад ирчихгүй бол. Unbreaking Aquafin. Aquafin-тэй 30 дээр гарч ирэх тэр үе зай л үе. Энэ дээр fortune авахгүй гэсэн юм байна. Fire Spect Power 4. Наа. Here's just those useless piece of shit. Тэгээ гарахад угаасаа фантом дурчих юм дулаа унтахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр анивлаа мартахгүй авч явах хэрэгтэй. Анивлаа мартахгүй сануулмаар байна та нар надад гэж. Sharpness fortune 2. Punch 2 өгдөггүй юм байна. Shalton efficiency 4. Fire Spect, Fire Protection, Flame, Unbreaking, Fucking, All Used Stock Shit, Sharpness Borrow, Power 4. Oh, ямар ч хэрэгтэй энэ чанд хөхгүй энэ хөхгүй.
Оо ядарга би микэ хаач чадах. Энэ hot care хаадаг болохгүй бол. Оо за sharpness 3 тал зайли та. Sharpness 1 Sharpness 2 ахаа нэг sharpness 1 хэрэгтэй байна гэж. Гүлэг. Fire aspect. Efficiency 3 бүрчгтэй. Nice. Efficiency 4. За энэ ингээ болоо, энэ ингээ болоо. За sharpness тэгтээ ном хайсан хэдүүлээ. Sharpness 3 нь алдчихлаа. No, би бүр sharpness 1-ээс нь ямар вэ? За яах вэ? Sharpness 4 байгаа мөн атаа голно. Sharpness 3 нууд байна. Зөөч та. Ингээд ингэж enchantle яг too expensive болох гэдэг юм санагдаад байна. Ахаа нэг sharpness нэг хэрэгтэй юм байна л да ялтчихв. За sharpness нэг хайсан. Оксин sharpness 3 өгчлөө. Зэнийг л санаа та. Энэ бол итерн хэрэггүй юм. Sharpness 1 баяртай, sharpness 2 баяртай. За сүхэндээ хэд бол анх удаа sharpness 5 байсан. Яг өмнө хизээ нэгэн цагт хийжсэн байж магадгүй. Гэхдээ би яг хийж байгаагүй санаж байна. Өмнө хизээ сүхэнд sharpness 5 хийж байгаагүй. No! Гүлэг. Үдчин тээ. Үдчин тээ. Нэрнгэсээ үдчин тээ маа юмсгаа. Motherfucker. Fuck! I will come back you fucking piece of shit. Fortune тээ пикакса мартчихлаа. Гара 70 бол угаасаа байхгүй хайд болно. Тэм чин Fortune Epic аваад нүрс байхгүй л тэй хэдүүлэнд нь бас. Хэдүүлэнд нь юм байгаа юм байна уу? Байхгүй л юм л та. За ямар тач гарэ. Шипа. Хүн яг sharpness 5 та болгочих чам. Тэ баг энэ цэтэ орцсон арай заалтай. Пикэс олцсон. Үнэхээр үдчин тээ. Ой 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 хачих юм чи. Ой. За, автор. Ша автор гэн. Аа гоё. Шипрек 31 төмөртэй шипрек байна гэж байх болох ут. Чаха мөрөд ч гэлээ очилч. Нурс. Фантом. За фантомара баярлтгал юм байна уу? Хууе. Пипэ гейм. За ингээд дилхатрага нэг идгээч чамаа мендингтэй болтлаа. Хууе. Гэхдээ критикал нь ихэр амар хэцүү байгаа даа л та яг үнэндээ. Би муудаач биш. За.
Бас төмөр бол илайтрат байгаа болчлаа. Олон төмөр. Надаа ил кев хэрэгтэй байна. Найс. Илүү айтам арахаар л хаймаар санагдаад байна. Тэр нь лапис аваадах юм гээш. Give me some time to think. I'm at the mirror looking at me. Ирүү. Бич нэрээ смайт тааш. Оо, full iron. Олшид. He is better than you all. Cause you have a full iron armor. Яг рефлексер фантом мембрейн хайх гад байна гэж. Зи зүгээр очооч ээ. Тараасан гөлөгч юм. Яг хөө анималны төмөртэй болсон л байна л да. Гэтэ жоохон өвчөө цаашаа. Фьютер фал ингээ хийцэн тийм. Хоёр хонд одоо угаасаа мендингтэй болохоос хойш юун даймонд дүрмээр гоох юм аа репэрлэхэд ийм ч их нүрс хэрэггүй дээ яг үнэн дээ. Төмрөө сайн. Миний донли fucking төмөр. Яг та ойлгохтой гүн явахгүй маа. Тэгээ гүн яваад шалгаа байхгүй те ер нь. I'm at the mirror looking at me. Face. Phantom Runner зүгээр relater гал юм болох ч юм аа. Тэргээр өөр юу их вэ? Би slow falling. Йоо, гэтээ хэдүүлээ нэг хэсэг бүр яг Ender Dragon-тэй тулах болохоор баян slow falling potion хийдэг үсэн тэг ш. Fucking pussy. Заавалчгүй шүн болох нэг наа дундч мунтахгүй наа. Nice bonus. Яс төмөр болноо болно. Уу. Загчаа өхс талд ордоо штэ. Ин чах. I'm just saying. Оо. Fruity diamond. Neptune. Маш их таатай юм шин. Ой, мо бацаа мэн. Алах шүү. My pension is raining. Тэр зоос ойлгохтой байхгүй мөн гарэ. Оо, тэр чи арай ойлгохтой юм уу дарагтай очих чинь. Оо, сон багх. Мсаа.
Give me your some motherfucker. Үс ок канат. Хорндоо зүтэл, хорндоо зүтэл. Ингээл anvil хийн гэж гараа л сөлөөрөө л мэдрэлтэй явчихна хараа. Ингээд гүн дээ. Оо, infinity бүштээ. Аа, алдсангүй. Бүүрг амир infinity гэдэг гэж танаас. Ах, таймд олчлаа шүү. Манай ангийнхан шинжил тэмдэглэхээ одоо ярьж байна. Одоо эртхэн л ярьсан дээр шүү дээ. Одоо угаасаа шинжил болоход юу удаа яд шүү дээ. Энэ дуусц юм уу? Дуусц юм шүү шүү дээ. Аа, fuck, жоохон хүлээчдэг байж гүлэг. Fuck. Цайхах. За энэ бит бол үнэхээр миний хийх юм биш юм байна уу? Боли. Зүгээр нэг сонирхоод яатсан чи зүгээр. Гүлэг. Хоцсон ч хожигдсон ч угаасаа зүгээр амар сэтгэл зүгээр өвхөд дуусд юм байна гэж. Та нар ерөөсөө бит битийгээрээ алах шүү. Налах шүү гэдэг амар common алаа начлаа. Нэг болохгүй л. Арай л амар toxic байгаад юм. Сайхан золбонт чинь доо хэдвэл хизээ гарах юм бол таа өндөөс юм. Яа. За одоо л гарья яг. Гэхдээ бүгдийн ч нэг халдаадсан юм бол алгалтаа гэж. Гэтэ би зүгээр жоох үлээдсэн байсан бол жоох үлээдсэн байсан бол баяжлаа чат гэж. Жоох үлээгээ жоох зөөрхтэй байсан бол гэтэ жоох үлээгээ жоох зөөрхтэй болоод алдсан юм уусан дээ л алтаа гэж. Nice. Гэтэ би мөнгө яаж авт юм бол гэж. Give me my mongi fucking scammer. За зүгээр болоо. Зүгээр тоглоомод бол. Гараад юу гоё. Платранд нөхөдтэй энэ чант гэж чарын тэр чинь виллежрээс авна штэ миний үрээ. Гэхдээ энэ чантуудаа дуусгачаал тэгнэ гэж бодод байж энэ да. Дүлээ копплстонуудаа цуглуулах юм байна гэсэн чинь наг далаагаар дээш нь гаргачихлаа. Гэсэн чинь яг гаргаагүй байсан байна. А яг гаргачихсан байна. За координат хэдлээ одоо хараанаа чи. Nineteen-year-old guy has your hair. Has your what? Ой, give me my money, you motherfucker. Are they scamming me? Шок. Nineteen-year-old gold guy has your... Гуцаад! Зүгээр манай энгийн бүх цөлөөр бол энэг хилээддэг охгүй. Тэгээд тэр наманд орцсон гэж. Дугай, дугай, дугай. Аа, би чинь координатаа харчихсан шүү дээ, тий. 75 200 75 22 38. 75 22 38. Fuck man, нэг том монитор таалгасан гүлэг.
My patience is raining. It's disentertaining. А тийм чи скам шүү, скам, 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 скам. Ночо чи скам шүү, ночо дүрн битээдэг гэж. За шаардсан тавтай пикакс та олъё. Яв. Биш э пикакс таг нь хуц чин сүхтэй болон. Эй, нөгөө тал руу штэ. Хоёр ахаа хоёрч болоо авсан юмс болон 3 фурнаас ичгэлсэн. Туга орлог хүүрнүүд аа ус энэ ч чулуу байгаа юм шин а дөрвөл л чи дөрвөл чи нэг камер их төмөр ухаад байна гэж бодсон ч үгүй юм шин сайн фьюрнес өөрөө хэрэгсэн харсан уу гэж За тэр орнд үлдсэн юм удаа энэ чанталчлаа. Энд ч нэг чи sweeping гэж авах гээд байгаа хэдүүлээ. Тэгэд номон дээр power биш э punch хоёр авах гэж. Тэг өөр авах юм авах шүү дээ. Би гараад орох хэрэгтэй юм болов. Профиг нэг виси оруулахаас на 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 на. Би орохгүй ээ та нар өөрсдөө ор. Нокбек 2. Гэтэ одоо үнэхээр өөр энэ шаналх юмгүй болсон юм шүү дээ. Бүрд нэг загасны уурах хийж л эргүүтдэг юм бол. Уу! Эй, бос номнод зайл халах шүү. Бис на Infinite Flame амар Power 4-ийг л punch игэл боллоо шүү дээ. Жиж. Би тэгснэ power 4 гаргачвал яг уу сая. Яг уу сая. Дүг бүтцэн мал байна нэр нэг шиг. Тэнэг хүн шүү дэгч жаад. Яй таац. Дахиад power 4 болох шаардлагатай болчихлоо шүү. Yeah. Ата шүү. Sharpness тавтай юу гэсэн шүү. За. Имэрхүү, имэрхүү. Punch 2 олонч гэж ер нь бол мөрөөдөл юм байна л да. Айдлынд нь бол баг. Гэтэ яг бүх юмуд энэ чатлаа болцсон нь санаг шалгаатай. Эн болцсон. Сүх болцсон, хүр золцсон. Хоёр пикакс болцсон байх хэвээр, хоёр сэлэн болцсон, армор болцсон байна, болцсон байна. Одоо ном л хэрэгтэй байна. А тэгээд энийг үтгэч. Тэмгэж төл энэ бэчиг хэн болох ч юм уу. Очч юм дүүстэй штэ. Стример ранг мактай байлаа гэж. Нэг шин юм байна.
Миний зөвхөн виллажраас авдаг ус. Тийм, виллажраас аван тэгээ яг лутнаас олоолч байна бас. Нэг юм нэг итгэж тийм үү? Харахаар дургуур өгөх юм. За маа. Битэн гис ливлэ өрөөд л та цагаа идэх юм өөрөө. Тэр өнөөдөр гэрээ барьна гэсэн. Би хутлаа яриад хизээ гэрээ барьна гэж хэлсэн. Би гэрээ барихаар үлээ яг гэрээ барих стрим ээ гэж стрим асаа нөө тэрнээс ч бол. Миний тавтахад л эхлэх байх та гэж бодож байна шүү. Энэ тавтахад юм хангасан л бүтэн өдөр ч ингэ сууя да. Гэсэн бодлаа. За яах вэ? Power 4 болчих юм болов уу? Өмийг ажим түү. Safety first. Ада Power 4 намнаас олчлаа, арил. Сарин. Unbreaking good, channeling, sharpness. Азо power drop угааса 30 enchant-аас л болох юм байна уу гэдэг нь. Тэгвэл юунаас болох гэж бодлаа юм. Өчтөрөөс тудлаа л яриад байна да. Би үгээл маргаж байшингаар барьна гэж яаж хэвтэй. Түмж ender dragon алчаад. Чин тантын чантнаас л олё та. Netrite зөө болох чинь харна ээ. Ямартай ч гэсэн мендинг хэрэгтэй. Мендинг олцоод нэг бахан нэтрээр тэмдэм үү гэсэн бодлоо. Ахохон firework толцоо нэтрээр тэмх юм бол гайгүй молтхоо хаа. Чат тонн төмөрнүүд нэлээд утгах л гэж. А power 4 энэ ч бүр 2-2 биш надаа. Зайл. Sweeping edge and flame ban flame эрэг байна. Flame энэ чант нь гарах. Punch 1. Өмнөх punch 1 нь байсан болгоол нь ингээд болчихлээс юм. Би тэнэг болохоор энэ чант нь гарахцсан. Flame power 4. Ингээс панч хоёр болох юм да. Шалтан power 4. Хитэн эндэр мэлч та. 5795. 5795. My passion is right. Порот шалтан флейм шанси 4 би шалтан флемиг гаргаагүй байна. Infinity power 4 unbreaking шалтан unbreaking гүлэг би панч авчи цаландаа амсгаа. Артмын гол бол явах юм чинь атмаа болох гэж чудахгүй л. Come here you motherfuckers. Би нэг утас цогцоож алчж олчихгүй л нэрэ үе. Стримерийнхаа талд нь ингээд доош гүлгэждэг нөтс. First cover нэг чирэг алах зүгээр. Панч 2 юу нэ олно гэж мөрөөдөл юм шүү дээ. Йоо motherfucker. That's very fucking done. За
Яг энэ ч нэг sweeping edge нь хийчихэ. Just to test try. Сэнийх дотор яг юу байсан юм бол? Яг чухал юм байгуулахalta гэтээ юутай юу унгаач та амсгаа. Яг энэ ч цаас бол байна. Цаас бол зүгээр. Гүлэг юутай юм унгаач та. Уул нь хамаг гайгүй юм энэ ч байх шиг л ахын. Юу нэг юм бол О донатор нам дотгоо бичээгүй шээ. А бичсэн шээ тий. Юу нгач юм? Хаасан юу ийсэн болов зүгээр. А тэгж л найд таад л. За гарч виллаж болцгоё. Биш виллаж болохоос юм эхлээд юу болох юм бэ? Хаасан бэ яг уу? Fortress руу ороод чичүүгээ аваад бич тань яац юм бол мото мото ток бичнаа ли юу аа ч зөрөд төрлөө шин хэ он та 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 гэ бодглох шин хитэн блок байсан юм байна ямар ч блок байсан мандаа явах вэ за фак энэ ч нэс яаж арах вэ амир open internet дээр хуцаадсан ч үгүй юм биш үү а бас яах вэ за fortress нэг хай Яга хайцсан бүмэд. Замаараа бас нэг бастион олчлуулал нь гайгүй байх гад байдаг. А тийм дээр скелетон бас олж алах хэрэгтэй. Скелетон юм харагдах болох л та. Яй! Ийм болохоор би жолоо урч чаддаг байхгүй. Юу ч байхгүй байна. Маш баш. Ой, модн дээр мод ургацсан байх үед what the fuck is wrong with this game dude? Хэ? Модны навчин дээр мод ургацсан байдаг юм аа. What the fuck? Бүр actually яг нэрнгээсээ тгээ ургацсан биш. Fucking weird game. Би чинийг raid чадахгүй л ч. Яа, Piglin Brute байсан бол болох. Тэгээ Piglin Brute дээр шүү дээ одооч. За болио өгч үлээ. Зүр трэшүр өнтер та харуул уух юм. Оо сай авс харсан уу гэж. Үхэж шаширсан хэдүүлээ одоо жоохон болгоомжтой байх бол. Тэс нэг мөс нь тэнэх болохоор л тэнь юу одоо зүгээр фортрес олчих зайлээ. Кингут бастион таарах энэ ямар бастион бэ? Оо трэш үүш. Хм.
You motherfucker. Үчи ямар овомоор нохон гүлэг вэ үчи? Араас харагцнаа чи нөхөй. Хоол шит. Үн ямар овоор сука вэ? Гүлэг чи 2.10 намагдаа юу унгаас лаваруу. Тэрхтээр сука вэ? Гүлгийн пикселд алууллаа алууллаа амсгаа. Оо чаваасан цараа. Хаа нэг уулт. Оо ихний нэт рейтинг бол. Хаа нэ? Гүлгч нь пирсингтэй ч шиг. What the fucking pickling brute дэс л энэ юунуттай амар өндхүү. Энэ pickling brute дэс л энэ crossbow-нуттай нэлээд амар өндхүү. All shit. Чэн тэн. Яг энийг авчаа хэрэг болох ч юм болоо. You're fucking ugly. Оо ямар ядаргаатай юм бэ? За зөв би хангуур арах хэрэгтэй юм бол тэргээр юм уу? Яг Treasure Bastion-ы хаагуур нь арах хэрэгтэй байт юм бэ? Oh motherfucker. Үсэрч чаддгүй нөөц. Тонил. Их талчмжийн хэдүүлэн. За ах сумта олчлаа. Миний яг орчсон газараа. Оо, гуйлахчингийн гүлэг. Гарья! Яс явсан нохо ясцсан юм гэж хэрэгш. Өөрөө нохо болохоноос. Тэс яах вэ? Нэг нэтрайтинг бат суулгаагаар гарчлаа шв. Хосонгоос л тэгэрэй. Гэтэл л анх нэтрэд яах гэж орж ирсэн санаж байна уу? Нэтр бар тахгүй ч орж ирсэн шв тагна. Гэсэн ингээл зөвлөпөн тоол сайхан. Ой, гэтэ treasure chest юу яагаад тийм лайт байд юм бэ? Complicated as fuck. За ямар та чинь нөгөө нэг яг гол ухдаг тал нь байна. Туга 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 алан шүү бүтэж. Яг үзүүл би алуулсан л таа гэж. Гэтэл алан шүү. You fucking motherfucking pig. Нэг дээр дураад байна тий. Яг нэг эвгүй блок хийвдэл. Ээ за бол бол бол. Атлаа ирсэн юм аа, перанкос юм аа. Та нар яач минь? Перанкос юм аа. Яг сайн ингэнийч мэдээдсэн байхгүй юу? Нэг блок хийвдчих юм бол бүгд өдөөс гарч ирэх гэжсэн.
хаагур гүлтэй юм ухаан утцсан. Чи ингэж явдгийн биви. Аль газраас миний огт их гоцч ийна гэж. Ха чи багтахгүй ирэв үү гэлэг. Жалгалууд. Actually жалгалууд. Яг нэг мах авчаа. Hello motherfuckers. Тэс тэр артлан голт явахад арилли туу. Nice. Nope. You are fucking trash. Тэс алтан ханаа дүүлэн. Аан ч нүд шүү дээ. Я тэ нөгөө төлөө ханалтай. Энэхтэй амар баг алттай юм аа нөө трэшүр аа нөө. Ярас ойлгохтай малга. Тэр энтлийн чсэн аралтаа. Яхаас голын дөрвөөс 3 байна чаас. Ой, энэ ч аа би ухаад ороод ирсэн юм шигтэй. За би зайллаа баяр та. Харин хөсөн. Өгчлө гарахаа л гаан үт юм шиг. Би энэ чэрэсээ яаж гарах юм? Чим юу бол мэш шүү. Аа шүү. Оо, хүчээсэн. Би хаагур гарах юм. Туслаарай. Би төрчлөө. Энд ч гэдэг хоёр алт байх хэвчээ тэр алтаа ойл таас уу. Энэ ямар яатсан эвдэрсэн хар хухай трэшүр вэ? Гэсэн би одоо хаана юм хүснэ ч хийж яваад байгаа юм. Мөх трэшүрөөс ингэж явж болдог ус юм шин. Аа мэдээд авчлаас. Гэтэ энэ ч нэг уул нь алт байх хэвчээ тэр нь байхгүй шин. Нөө хоёр алт өгдөн штэ. Үлэнтэй хоёр алтан блокны төлөө тэнэ яваад гэнэс зүгээр. За очлоор үлэн байгаад очлоор. Одоо энэ намайг гарах бай. Би бол мендинг толчмаар өгдөг. Аа нэг гавцл шиг нэг сони юм дотор үлдээчээ гэдэг. Болооч ээ та хоёр нийлч жоох хөх төрлөхөд хоёр жоох юм чинь. Муу мота төрлөх үү ямар өнөөх вэ гээш. Бол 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 бол. Оо ие би буцаа ороод ирлээ шүү дээ. Зайлаа чи. What the fuck? Хой. Яа яа. Боёрта. Баяргун байна, баяргун байна, баяргун байна, баяргун байна. Баяр ах гайц бүмэд. Piece of shit. Diamond armor ийм болохоор жалаг واخхгүй. Амар их knockback аа. Нэр яг үндэ би. Арай гэж гарын гута буцаа ороод ирлээ.
Одоо яаж гарах юм бүү мэд. За зайлцгаая. Яй! Ихтэй амар тэнэг нэтр байна. Үхээр нь тэнэг нэтр. За фортрес олсон. Энэ миний дээр л ирсэн фортрес хата одоо бодвол. Тинчэнс баг хэдүүлээ нэттер биш э витерний юутай болчихсон. За ментинга өнөдр болоод нэт нэгэн ийм гайгүй юм дэр ирснээх. Фул нэтрайт болсон доч хах тээ. Биш э фул нэтрайт гэн витерний материалтай болсон доч хах тээ. Яач вэ гэхээр маш амархан. Ингээд. Хамгийн түрүүнд смайттай байгаад юу болгоч чадсан бас. Гэхдээ ерөнхийдөө бол нетрайт болох гэд түүлнүүд дундаас хамгийн гол пойнттой нь юу аахгүй юу? Смайта нетрайт болох байхгүй яг үнэхээр юм бүр. Нэг цохтгоо байсан юм нэг цохтгоо болж ийн гэхээр амар гол поинт байхгүй юу? Заалч үг критикалдах шаардлага байхгүй. Тэгэхээр амар ашигтай байхгүй юу? Гэтэ яг хайр нэг нетрайт. Гэтэ бас историй хэзээ нэг цагт энэ төг кинон дээр гардаг шээ. Тэгээд бас нетрайт болох гээсэн ш. Үлээд явах тээ. Заавал 3 скул скул ч гэсэн. Спарта. Орос гал хэр удаж яж болох нь вэ? Хорт нэг ундаг тий. Пигма алдсан уу болж байгаа юм болно шүү дээ. One shot-лоод алчиж байгаа болохоор уралдах байхгүй. Йо аллаа гүлмүст нь чаддаг бол. Дараачлаа сайхан унлаа. Looking at me. Stream ихлэ хэр удаж чад? Тэгэл би өөр арч дөө тэгээ салхураад. Амар stream ихлэ хэр удаж чинийгээд асуусан хүмүүс дуурлаад гэм хөртлө өөр асууад нас. Яя. 3 цаг яг хэдэн минут хэдэн секунд болж байна? Яг секунд минут нь хэд болж байна? Энд чанд хийхэд зориулсан бичлэг яг чанал дээр байгаа шүү. Тэрийг ороод үзээрэй. Би энд чинь бүгдийг нь хэлчих өгнө уу саадлаа. Нэр нь надад тийм бичлэг үү юм шүү, тийм. 3 цаг 12 минут. Секунд нь хэд байна? За нүүрс ол олдож байна. Fuck, энэ хэв ихтэй үнэхээр ойлгохтой байхгүй юм дөхөө. Уулсан амар их байсан юм зү тийм.
Яя! Асай шүү би. Гүлг. Өө зайла. Витер скелетон бол угаасаа удлаа байсан юм байна. Зүр нетр ворлд нетр варта авсан юм чинь зайлах уу? Нуусаа олдохгүй юм байна. Нэрэ. За энэ гураас унахгүй л тэгээ зайлцаа хийдүүлээ. Гур биш хоёр байсан юм байна. За би жаханыг алчих зав. Хэлсэн солисон гөлөг. Энэ бол наймар гой басаалт дотор байгаа юм. Таач юу ч төсөхгүй. За. Хатаг алчаа зайллаа би. Амар унаагаад байгаа юм шиг харагдаад их бүгд. Гэсэн мөртлөө юу ч орж ирэхгүй юм. Тэр. За бара хойлоо унаагаадсан юм шиг. Яа энэ муу. Яй. Тэд боцсон. X нь бол ууса тэг рүүгээ очино. Энийг бол нэлийн төхүүлэн. Chest plate зэвдэрлээ гайгүй. Одоо ууса мендин гэжтэй хэдүүлээ. Чи болчооч ээ. What the fuck man? Бүр нэг стрим эхлэнээс ууш амар лайта байгаад байна чи бүр. Хоёрцон хэдвэлээ? 275 штэ. 275. Юун тэгтэй ойрхон л байсан да. X нь. Яя. Оо, хүний олон хүнээ барьдаг шүү. Гүлгнүүд нь алах шүү. Боёртай. Яадаг гинэ юм уу? Алхачуд. Сай зүгээр ингээд эргэж харангуутай бөксөөр наваг зөвхөн унгаачвал яах вэ? Би бөксөгд нь цохигдоод унчвал яах вэ? What the fuck? Бөксөнд цохигдоод унчлаа. Өөрт чийрэн тэнэг юм ба шт. Бүгд би нэг дэлхий алчсан юмс. Өөртөө чака басч юм шт. А энэ хэрэгтэй ухаар басчих юм шиг нөө. За яг тэгж амь орлоо байли. I'm stuck. Кортон тэт дээр үлээ. Арав 275 юм ба штэ. Координата солилцоод 30 яваад байгаа юм ба штэ хэдүүлээ чи. 1200 үгүй штэ зөв штэ. Энэгээр яаж буцах вэ? Яй тагт. Тагт шүү дух. За хэдүүлээ болио. Өнөөдөр тоо. Би яг одоо ингээд үргэлжлүүлээ тоглох юм бол өгөх гээд байгаа юм санагдаад байна. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ ингээд болцгоё. Яг тэгэхгүй бол ингэж талчсан живж байгаа өгөхс талд орох гээд байна.
Ишээ тишээ юм юм мөргөд ишээ тишээ сарван сарванж явж байгаа л юм ухдээ штэ хэдүүлээ гэж. Ухдээ штэ гэж би олон ухдггүй л тээ гэж. Яг оо сайхан зүгт нэг жоохон темирхэн болсон болохоос гэж. За за бай. Лайка дараг лайка дараг тэ донашн авалсан. Отгоо thank you. За тэгээ бай. Маргааш даалгавар гайггүй байвал стрим явна. Гэтэ багш нар биддрийг аална гэсэн тэгэхээр даалгавар амир их их л өгөх байх гэж. За бай.